Сайн байцгаана уу? Намайг Мэдэн овгийн Сэлмэ гэдэг. Тэгэхээр би өнөөдөр орон орнуудын далбааны тухай мэдлэгээ шалгуулах чинь. Яг би өөрөө өөрийгөө шалгаж байгаа л даа, гэхдээ тий. Би бас өөрийгөө ямар шоу мэдлэгтэй хүн байна гэдгээ бас мэдчихмээр байна. Та нар ч мэдмээр байгаа байлгүй. Энэ квизийн тусламжтайгаар дэлхийн орнуудын далбааг хэр сайн мэддгээ мэддэг болох нь. Аа, тэгээд та нар ч цуг тоглоорой. Энд бол бүх улсын далбаа байна. Тэгээд эндээс Монгол улсыг олдоо. Би бол айл хэд олцсон. Би бол айл хэд олцсон. За, тэгэхээр эхэлцгээе. Эхний удаад би зөвхөн Азийн орнуудын далбааг нэрлэхээр шийдсэн. Хамгийн эхний улс. Яа, энэ аль юм бол? Аль юм бол? Вьетнам уу? Хятад уу? Йордан? Йордан? Сүүлийн хоёрыг нь, за, тэр хоёрыг орхилоо за юу. Ёстой сонсож байгаагүй. Йорданыг бол ёстой сонсож байгаагүй маань. Хамгийн эхний улс бол мэдээч хэрэг Хятад улс аа. Зөв байна. Дараагийнх нь. За. За, энэ бол Япон биш. Ойлгомжтой. Энэ нэг бол Азербайджан, аль эсвэл Оман, аль эсвэл Непал. Ёстой далбааг нь харж байгаагүй байна. Нэрээ шүү. Оо, хөдий. За, байж байгаарай. Азербайджан гэж бодож байна. Аа, Оман. За, Оман. Баахан зэр зэвсэгтэй л далбаатай юм биш үү? За юу. Ж үсэг ч юм уу, 6 талтай од ч юм уу? Тэрийг санагдуулж байна. Ямар утгатайг нь ч ойлгохгүй нэрнээ бол юм. За, дараагийнх нь Ирак, Лаос, Сири, аль эсвэл Йемен. За, төв газраас цааш гарахгүй мэн дөө. Гэхдээ энийг хаа нэгтээ харж ирсэн санагдах яг ногоон өнгийн гурван одтой талбайг юун дээр харж илаа? Олимп дээр ч билүү. За, энийг бол таахаас аргагүй надад бол. Ерөөсөө мэдэх юм алга. Энэ Ирак юм болов уу? За, Сири гурван одтой улс юм шүү зээ. Сири улс. Дараагийнх нь, за, үжи. Хамгийн түрүүнд энэ сахал юм шиг байна. UAE. Энэ үсэг юм бол даа үдээ. За, Ямартаа ч Лаос, Палестин, Бруней. Шууд ингээд махчлаа зөө. UAE гэдэг нь Арабын Эмират улс байж магадгүй. За, энэ улсын үгийг уншаад үзье. Үгийг унших гээд үзье. Энэ юу шиг харагдаж байна? Араб. <gasps> За, Бруней ийм талбайтай байх юу? Яа. Үгүй, үгүй. За чи Узбекистан, Сауди Араб, Йемен, аль эсвэл Непал. За, үнэнээ хэлцгээгээрэй. Та нар энэ далбааг харж ирсэн үү? Яг үнэнээ хэлцгээгээрэй за юу. Намайг ингээд ямар ачаагүй юм бэ? Сэлмэ ямар ачаагүй юм бэ гэхээсээ өмнө өөрсдийгөө харцгаа. Өөрийн толгой дээрх бухлыг хараагүй ч хүний толгой дээрх өвсийг хараагүй хичээл та нар энэ далбааг харж ирсэн үү? Өөрсдөөс асуу за юу. За, энэ Узбекистан уу, Сауди Араб уу, Йемен үү, эсвэл Непал уу? Яг үнэндээ эдгээр далбааг ерөөсөө харж байгаагүй байна. За, Йемен гэж. Сауди Араб. За, энэ өнгийг мартахааргүй боллоо. Сауди Араб нь ийм байдаг юм байж. Наачих нь Литуания, Бахрейн, Армения, аль эсвэл Бруней. За, хамгийн сүүлд нь шүү дээ бид нар Брунейг сонгосон доо. Брунейгийн далбаа гарсан за юу. Бахрейн. <laughs> Энэ Литвани байж магадгүй. Аль эсвэл Барайн байж магадгүй. За, би нэг Литваниг авч. Армени байж. Армени байж. Би нэг Олимпоос харж ирсэн одоо санаж байна. Армени байж. Дараагийнх нь Ирак, Иран, Сири, Йемен. Тэгэхээр бид нарт Сири өмнө таарсан, тэгэхээр биш байх. Харин Ирак. Нэг бол Ирак юм уу? Иран байж таараа. Ганцхан үсгийн зүрхтэй шүү дээ. За, энийг таацгаа ёстой жинхэнэ. Да да да. <gasps> Би таачихсан. Би таачихсан. Дараагийнх нь Бутан, Самоа, Тайван, аль эсвэл Сингапур. За, ийм байгаад ирвэл нэг Сингапур л бодогдох юм энийг харахаар. Сингапур уу? <gasps> Яагаад Тайван байсан бэ? Аа, улаан бас тийм байна. Тийм байна, тийм байна. За. За, дараагийнх нь Хойд Солонгос, Филиппин, Израиль, аль эсвэл Бруней. Манай Бруней. <laughs> Манай Бруней. Брунейгийн далбаа гарсан. Энэ бол Хойд Солонгос биш ээ. Бас Филиппин ч биш. Израиль аа. Учир нөгөө Израиль чинь нөгөө жүүдүүд шүү дээ. Тэдний нөгөө энэ тэмдэг нь байхгүй гол шүтдэг тэмдэг нь байхгүй. Манайхаар нөгөө хас тэмдэг шүтдэг шиг. Дараагийнх нь Иран, Туркменистан, Тажикстан, аль эсвэл Хойд Солонгос. За, энэ бол Хойд Солонгос биш. Иран байж болох уу? Бид нар сүүлд Ираныг сонголоо. Энэ ямар ч учиртай юм? Энэ одоо од нь ямар нэг юм илэрхийлж байгаа байлгүй дээ бас те. Энийг далай эрэгтэй холбоотой ч юм уу далайтай ойролцоо байдаг улс юм байна гэж бодож байна за юу. Аа, Тажикстан. За. Үгсэндээ баяр хүргээд байгаа. Надад намайг бүр ингээ гоочилж байгаа байхгүй. Ингээд арай цаасаа шавуу хийсгэж идэр. Би шарандаа дахиад тоглоно за юу нэг.. 10-аас 3. 10-аас 3. Ийм математик дээр л ингэж авдаг. Хамгийн эхнийх нь хамгийн сүүлдийн нэг харсан да. Хамгийн сүүлдийг тоглосон шүү дээ. За. Туркменистан, Оман, Армения, аль эсвэл Лаос. Энэ биш юуных байсан гэж? Армени. <gasps> Би аймар итгэлтэй байсан шүү дээ өөртөө. Тэгсэн яагаад? Би өөртөө аймар итгэлтэй байсан. Дараачих нь Армени, Самоа, Катар, Тайван. Энэ өмнөхтэй гарсан те. Та нар харж ирсэн байх. Армени. Биш ээ. Э? Оо, би дахиад алдчихлаа. Би мэдсээр үжиж за дараачих нь Сири, Йемен, Ирак, биш ээ, Ирак, Орос. Орос чинь Ази лөө? Евро Ази шүү дээ. Үгүй яг Азид орох. За, энэ биш шүү дээ. Энэ хамгийн сүүлд юу гэж таалаа? Та нар санаж байна уу? Энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс та нар санаж байна уу? Би яг санахгүй байна. Эх хүрээ, эх хүр. За чи. Ирак. Иран нөгөө нов ногоон юм байна шүү дээ. Тэгэхээр Иран нов ногоон юм байна. Ирак нь ийм үсэгтэй юм байна. Дараачих нь Литуания, Катар. Аль эсвэл нөгөөх. Тэгээд Армения. Армения. Дараачих нь Бруней, манай Бруней, Камбодиа, Армения, аль эсвэл Өмнөд Солонгос. Энэ бараг Бруней байх аа. Энэ бараг Бруней байх шүү. Сая энэ сүүлийн доод талын хоёр бол биш. Камбод бидний өмнөхийг өмнө хараагүй болохоор мэдэхгүй байна. Тийм болохоор энэ Бруней. Аа, одоо сурч байна. Одоо сурч байна. Дараачих нь Бруней, Катар, Иран, Тажикстан. Энэ бараг Тажикстан байсан. Яг зөв, яг зөв. За, одоо би асч эхэлж байна. Одоо асч шүү. Хэдэд 6-аас 3-ыг авсан байгаа гэсэн. Одоо асч шүү. Санд 3 дахиад бид нар үлдсэн байна те. Бид нар D авах боломж байна. Бид нар 60 авах боломж байна. За, Ирак, Йемен, Йемен, хоёр Йемен, Сири чинь 3 одтой гэж би ярьж байсан те. Сири 3 одтой, Сири 3 одтой. Өө, дараачих нь. Миний бодож байсан хариулт энд байхгүй шүү. За, бодъё за юу. Камбод, Кам Ха? 10-аас 7. Би 70 авлаа.